хүчин найруулга орж ирж байна. Дагалт одоо багц хуйлууд орж ирж байна. За оройтж байна энэ хуйл орж ирэлтэн. Аль хэдийн орж ирсэн тэгээд татаж авч аваад утгагүй оруулж ирнэ гэсэн тэгээд оройтж байна. Яагаад оройтж байна гэхээр энэ хооронд ч одоо маш их юм боллоо. Ковид боллоо. За дээрэс нь инфляц галзуурлаа. Юмны үн галзуурлаа. Ингээд нөгөө бүрэн тэтгэврийн доод хэмжээг 500 мянга олгоод, хувь тэнцвэрсэн тэтгэврийн доод хэмжээг 400 мянга олгоод ингээд явсан энэ ажил маань ямар ч үр дүнгүй болчлоо. Инфляцид энэ юмны өсөлтөд энэ тэтгэврийн одоо нэмэгдэл чинь буцаад идэгдчихлээ. Тэгэхээр бол оройтж яана гэж хэлж байгаа нь ийм очиртай. За хэдэн тодорхой асуултууд асууя. За нийгмийн даатгалын шимтгэл гэдэг байгаа. Одоо иргэн өөрөө төлж байгаа, ажил олгогч төлж байгаа, за дээрэс нь сайн дураар бас төлж байгаа. Энэ хуулийн чинь концепц дээр энэ шимтгэлийг ер нь урттай ер нь юу гэж харж Тот энэ одоо хамтын тэтгэврийн тухай хууль гэдээ хууль хэрэгжиж чагаад ардс намын үед санаачлаад хэрэгжиж чагаад энэ хуулийг одоо хүчингү болгосон. Энэ хууль амьдралд бол маш хэрэгтэй хууль байсан юм аа. Хоёулаа зэрэгцээд бүх одоо мөнгөө зардлаа төлж явж чагаад нэг нь хорвоогийн мөнгөсийг үзүүлэхээр нөгөөх төр нь бүх ачаалал шууд ирж байгаа энэ асуудал үүсчихэж байгаа. Тэгэхээр энэ дээр компенсац хийсэн ийм хууль байсан. Тэгэхээр энэтэй адил ямар одоо зохицуулт энэ хуйлууд дотор ч орж ирж байгаа вэ? Энэ дээр юу зүв байсан юм уу, буруу байсан юм уу гэдэгт нэг хариулт авъя. За хоёрдугаарт яг энэ хууль чинь хэрэгжээд ингээд эхэлнэ. За одоо юуны хуваарлтын тогтолцооноос хоримтлал руу, хагас хоримтлал руу орно л гэдэг нь. Олон давхарх тэтгэврийн тогтолцоо руу орно л гэж байна. Яг тэтгэр авахчдын тэтгэр нэмэгдэх үү, хасагдах уу? Таад нэг одоо шулуухан хэлэтгэж сайн дураар төлж байгаа хүмүүсийн тэтгэр нэмэгдэх үү, хасагдах уу? Энэ дээр нэг хариулт авмаар. За, дараагийн тодорхой асуулт бол энэ бүгд манай өгсчүүдийн нэг ярьдаг асуудал чинь тэтгэврийн зээл шүү дээ. Тэтгэврийн зээлийг ерөөсөө өөрсдөө хэрэгэлдэг үү? Манай монголчууд ач зээ нар, хүүхдүүддээ машин, тэрэг, сургуулийн төлбөр мөлбөр аваад ойр зур юмд маш урт хугацаагаар ингээд аваад өгчдөг. Тэтгэврийн зээлийн яг одоо хідэн тэтгэвэр авахч хідэн төгрөгийн зээлтэй байна. Нөгөө Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлаар тэтгэврийн зээл тэгэлснээс хойш хугацааны асуудлыг би асууж байна. За таваас юу тэтгэврийн одоо бодох жилийг 7 жилийг 5 жил болгож байгаа энэ одоо зохицуултын хуулийн дотор орж ирж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ одоо зохицуултын хүрээнд одоо өмнө нь одоо 7 жилээр тогтоологдсон хүмүүсийг 5 жилээр бодохдоо нөхөн энэ асуудлыг нь одоо тооцох уу? Өмнө энэ хуулиар одоо хууль өөрөөр хэлбэл арагшаага яаж үйлч одоо хойшоо ухарч үйлчлэх үү гэдэг ийм асуултыг асууя. За, Монгол улс одоо энэ нийгмийн даатгалын хуультай явж байгаа. Дээрэс нь нэрийн дансны хууль гэдэг хуультай. Энэ ерөөсөө хүчингү болоогүй хууль хэрэгжиж явж байгаа. Тэгээ энэ нэрийн дансанд ч одоо мөнгө байна уу? Хэдэн одоо их найд төгрөгийн одоо хоримтлал энэ нэрийн дансанд чинь байх ёстой юм бэ? Энэ асуудлыг одоо энэ хууль оруулж ирж байгаа энэ салбарын яам, сангийн яамны зүгээс одоо яг энэ асуудал дээр ямар байр суурьтай хандж байна? Хууль маань хэрэгжээд байдаг, сан нэрийн данс мөнгөгүй байгаад байдаг. Тэгээд хэдүүлээ хоримтлын тогтолцоо. За, тоон шинэ асфальтанд аюулсайхан сайд хариулъя. За, тоон шинэ асфальтанд хариулъя. За, бид ер нь одоо урт хугацаанд нийгмийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээг нэмэгдүүлэхгүй. Хувь хэмжээ бол хിവэрэ байна. Гагцхүү тэтгэвэр гарч байгаа хүмүүс бол тэтгэвэр нь одоо нэмэгдэх энэ нөхцөл боломж нь бол энэ хуулийн үр дүнд бол бодитоор бий болно. За, ямар их үсрээс вэ? За, нэгдүгээр таны хэлдэг за тэтгэврийн дунджийг одоо 2019 оноос эхлээд одоо 6 тэгээд 7 жилээр одоо тооцсноос болоод одоо бид тооцоо хийсэн. Энэ нэг тэтгэвэр авахч дээр бол нэг 60 дунджаар 60 орчим мянган төгрөгийн одоо ийм одоо зөрүү үүссэн. За,
Бид 5 жилээр дунджийг тооцдог болохоор 19 оноос за өнөөдөр 22 оныг дуустал нийтдээ 48 орчим мянган ахмадуудын тэтгэврийг болвол залруулах юм шаардлагатай байгаа. Илүү багаар тогтогдсон байгаа хүмүүсийг. Энд бол бид асуудлыг шийднэ. За мөн түншлэн энэ 23 онд бол нэг 20 орчим тэрбум төгрөгийг бид энэ одоо баг тогтогдсон хүмүүсийг одоо нөхөж олох дээр 19-оос 22 онд бол нэг 60.4 тэрбум төгрөгийг одоо нөхөж олохоор бид сангийн хамтаа тооцоогоо нийлүүлсэн. Энийг бол хууль хэрэг батлагдах юм бол нөхөж олгоод ингээд явна. За хамгийн гол таны асууж байгаа одоо хамтын тэтгэврийн зарчим тэтгэр өвлөгддөг бах энэ зарчим бол таны ярьж байгаа нэрийн дансыг мөнгөчсөн байхдаа нэг толботой юм аа. Одоо нэрийн данс мөнгөчсөн үгүй хийсвэр бичлэлттэй. Тэгэхээр бид нэр энэ хамтын тэтгэврийн зарчим мөн тэтгэр өвлөгддөг байхыг энэ асуудлыг бол дэвшүүлж байгаа. Хэрвээ одоо хайн ижил нь одоо нас орох юм бол хайн ижилний тэтгэр нь одоо шууд 20% нэмэгдчихээр нэгдүгээрт, хоёрдугаарт энэ тэтгэр нь болвол одоо тодорхой хувь хэмжээгээр өвлөгддөг байхаар зохицуултыг хийж өгсөн байгаа. Энийг хийхийн тулд нэрийн дансыг зайлшгүй мөнгөжүүлэх ёстой. Тийм учраас энэ мөнгөжүүлэх асуудал дээр бид нар бас маш онцгой анхаарат. Хамгийн гол яагаа хэрэгжихгүй байсан бэ гэхэлэр мөнгөчөөгөө хийсвэрээр бичигддэг. Маш их хэмжээний мөнгө хэрэгтэй байдаг. Тийм учраас бид нар энийг хамгийн түрүүнд болвол одоо байгаа шимтгэлийг нэмэхгүйгээр 2% одоо төлж байгаа 2% мөнгөчлөн энэ бол дээрээс нь нэмээд байгалийн баялгаас олж байгаа үр шимээр энэ одоо нэрийн дансаа үе шаттайгаар мөнгөчлүүлээд хагас хуримтлалын тогтолцоонд шилжээд ингээд цаашдаа одоо олон чухал энэ зохицуултуудыг тэтгэврийнхаа нийгмийн даатгалынхаа шинчлэх хүрээнд хийгдээ гэдэг ийм одоо судлыг төвшүүлж байгаа. За босод нэмж байгаа энэ асуултууд өөр ажлын хэсгээс нэмээд хариулвал. За ажлын хэсэг нэмж хариулъя. Өнөр хоёр дараа. Ажлын хэсгийн 83 дугаар микрофон агаа. За туван гишүүний асуултанд хариулъя өнөр хоёр. За түрүүн цогтгөрөл гишүүн бас хэлсэн нийгмийн даатгалын хууль бол одоо бас соломжийн хууль биш ээ гэдэгтээ бол санал нэг байна. Нийгмийн даатгалын хууль бол ажил хөдөлмөр хийж байгаа баялаг хүтээгчдийг одоо бас дэмжих энэ бодлого зорилттой бас хуульдах хэвээр. За нөгөө талаас бас зайлшгүй төрийн зүгээс дэмжих ёстой хүмүүсийг бас дэмжих нь бодлоготой бас уялдах ёстой. За бидний оруулж ирсэн энэ нийгмийн даатгалын багц хууль маань тогтолцооны өөрчлөлтийг хийх буюу системийн өөрчлөлтийг хийх энэ бодлоготой бас уялдаж байгаа. За тэгэхээр олон давхцах тэтгэврийн тогтолцоонд шилжснээр даатгуулагч олон их үүсвэрээс тэтгэр авах боломжууд бүрдэнэ. За нэрийн дансанд шилжснээр ажил хөдөлмөр хийж байгаа, баялаг бүтээж байгаа, нийгмийн даатгалын шимтгэлийг өндөр төлж байгаа ийм хүмүүсийн тэтгэр бол өндөр тогтоогдно. За ялангуяа 1979 оноос хойш төрж байгаа хүмүүсдэр бол яг ажил хөдөлмөр өндөр төлсөн хүмүүсийнх бол бас өндөр төлөх ийм боломжууд нь бол бас нэгдэн. За нөгөө талаас нь нэрийн данс мөнгөжсөн тохиолдолд тэр нь бас тодорхой хэмжээнд өвлөгдөх ийм зохицуултуудыг бид нар бас оруулж ирсэн гэдгийг хэлье. За тэтгэврийн зээлийг тэгэлсэн. За тэтгэврийн зээлийг тэгэлсний дараачаар ахмадууд маань одоо бас тэтгэвэр авж байгаа. Юу зээл авж байгаа. За Монгол банкны сүүлийн мэдээллээр бол нэг 197,000 орчим тэтгэвэр авахчд бол 488 орчим тэрбум төгрөгийн тэтгэврийн зээлийг бол одоо бас авсан байлээ гэдгийг бол бас хэлье. За бид нар бол ер нь 7 жилийг 5 жил болгох асуудал бол 2019 онд орулж ирсэн. 2019 оноос хэрэгжиж эхэлсэн. За энд бол нэг 40 тэр хууль батлагдсанаас хойш бол нэг 47,000 орчим хүн одоо хэрвээ эргэж үйлчлүүл одоо хамрагдахаар юм тооцоол байгаа. Жилд бол нэг 15,000 орчим хүний тэтгэвэр тогтоолттой холбоотой яг энэ асуудал яригдана. За жилдээ бол нэг 20 орчим тэрбум төгрөгийн зардал гарна гэсэн ийм наривчсан тооцоолуудыг одоо бас манайхан хийсэн гэдгийг бол хэлье. За нэрийн дансны хуулийг мөнгөжүүлэх тухай чухал асуудлыг бас хөндлөө. За өнөөдөр тогтолцоогоор бол бид нэр ажил хөдөлмөр хийж байгаа хүмүүсийн шимтгэлээр ахмадуудын тэтгэврийг тавиад явж байгаа. За манай хөдөлмөр нийгмийн хамгааллын ам бол юу гэж үзэж байгаа вэ гэхээр энэ ажил хөдөлмөр хийж байгаа энэ хүмүүсийн нэрийн дансан дээр одоо бичлэлт хийгдээ явж байгаа асуудлыг бол ямар нэгэн байдлаар одоо бас мөнгөжүүлэх ёстой гэсэн ийм байр суурьтай байгаа. За өнгөрсөн хугацаанд бол өөрөөр хэлбэл ийм бичлэлт хийгдээд явж байгаа мөнгөн дүнг бид нэр өчтөрийн байдлаар бол одоо бас тооцож үзсэн. За ингээд бол нэг 24 орчим их найд төргийн
одоо бас ийм асуудал бол бас байгаа. За энийг бол мөнгөжүүлэх ёстой гэж бодож байгаа. За мөн 1995 оноос өмнө ажил хөдөлмөр хийжсэн хугацаа байгаа. Хүмүүсийн өөрөөр хэлбэл одоо тэтгэврийн хугацааг ингээд бодоод үзэхэд хоёр хугацаа. 1995 оноос өмнө улс хариуцж явах үеийн хугацаа. За 95 оноос хойш одоо өөрөөр хэлбэл шимтгэлөө бодиттой төлөө явж байгаа ийм хоёр хугацаанд бол нэлээд олон хүмүүсийн тэтгэр бол хуваагддаг. За тэгэхээр 95 оноос өмнө улсад ажилласан жилүүдийн шимтгэлийг бол улс бол бас буцааж өгөх ёстой. Энэ цанд нь бол буцааж өгөх ёстой гэсэн байр суурьтай байгаа. За энэ дээр бол тооцоолууд хийгээд үзэхэд бол бас нэг 8-9 орчим их найд төргийн асуудал яригдана гэсэн ийм тооцоолууд байгаа. Анхаарал тавьсан баярлалаа. Тоон гишүүн тодруулж байна. За. За тэгэхээр ахмадууд маань хөдөө орон нутгаар явж байхад нэг зүйл ярьдаг. Тэрний үгээр энэ за тэтгэр мэдээж бол бага байна гэдгийг ярьж байгаа. Хоёрдугаарт нь тэтгэврийн зөрүү. Ижил цаг хугацаанд ижилхэн одоо ажилд гүйцэтгсэн хүмүүс тэтгэврт гарахаараа тэнгэр газар шиг маш ийм зөрүүтэй тэтгэр аваад байна. Энэ чинь шударга юм уу гэдэг ийм асуудлыг их тавьдаг. Тэгэхээр энэ тэтгэврийн зөрүү, тэтгэврийн тэгш бус байдал дээр одоо энэ хуулийн дээр ямар одоо асуудал ямар байдлаар орж ирж байгаа вэ? За дээрэс нь юмны өн инфляц өсөж байгаатай холбогдуулж ин итгэлцүүр барьж ин жил болгон энэ инфляц их байгаад байгаа үйлдвэрлэдэг засгийн газар энтэйг уялдуулж ин тэтгэврийн хэмжээг барьж явахгүй л ахмадууд чи ер нь тэгэл уламл ядуураад уламл нийгмийн одоо асуудал нь хүнд болоод тах юм байна. Тэгэхээр энэ дээр энэ итгэлцүүрийнхээ асуудлыг индексчүүлэх гэдэг энэ асуудал дээр бас нэг тодорхой хариулт авъя. Тоон гишүүний асуултанд хоёр сайхан сайд хариулъя. За тэтгэврийн зөрүү бол тулгамдсан асуудлаа. За бид энийг шийдэх ёстой. За ижил ажил мэргэжил хашижсэн хүмүүс өөр өөр цаг хугацаанд одоо тэтгэврт гараад тэгээ өөр өөр тэтгэвэр тогтоогдоод байгаа. Юунаас болж ийнэ гэх юм бол итгэлцүүрийг жил болгон зөв байдлаар тогтоож тэтгэврээ тооцож чадахгүй байгаамаа. Бид 2014 онд баталсан итгэлцүүрийг одоо хүртэл хэрэглээд байгаа хэрэг тэтгэврийн зөрүү үүнтэй болж үүсээд байгаа. Тэгэхээр шинэ одоо энэ хуулийн шинжилгээрээ бид нэр жил болгон одоо энэ тэтгэвэр тогтоох, тооцох итгэлцүүрийг жил болгон шинжилгэхээр заасан баг. Тэгэх юм бол энэ зөрүү өсөхгүй өсөх. Хоёрдугаарт үнэ өсөлтөд уялдуулаад жил бүр хугацаа зааж өгсөн байгаа. Нэгдүгээр үйлрэл багтаагаад засгийн газраас үнэ өсөлтөд уялдуулаад тэтгэврийг нэмэгдүүлнэ гэдэг ингээд заасан байгаа. Тэгэхээр цаашдаа бол тэтгэврийн зөрөө үүсэхгүй, тэтгэвэр бол одоо ингээд үнэ өсөлтөд уялдаад өсөх нэ. За энэс өмнө бид нар одоо үүссэн байгаа зөрүүг арилгаж хагаад хуулиа өөрчлөхгүй бол цаашдаа энэ тэгш бус байдал одоо аюун чимэг гişön асуултаа асуу. За энэ нийгмийн даатгалын багц хууль орж ирж байгааг бол бүрэн дэмжиж байгаа. Ер нь цаг бас жоохон оройтсон гэж хэлж байгаатай бол санал нэг байгаа. Өмнө орж ирсэн боловч сангийн яам, хөдөлмөр нийгмийн хамгааллын яамын хооронд бас санхүүжилттэй холбоотой асуудлуудыг зайлшгүй тодлох шаардлагатайгаас засгийн газар буцаад татчихсан одоо ингээд орж ирж байна. Тэгээд одоо яг ингээд харж байхад яг энэ тогтолцоо өөрчлөх өөрөө хэлбэл өнөөдөр шимтгэл төлж байгаа хүмүүс маань ирээдүйд би хэдийг төлсөн энэ ирээдүйд миний амьдралын баталгаа болох ёстой. Тэрийгээ ингээд шилэн дансаар харж мэдтэг байх. А одоо тэтгэвэр авж байгаа хүмүүс нь миний тэтгэвэр инфляцтай уялдаж жил бүр нэмэгдэх ёстой. Аль болохоор ахиухан тэтгэврээ бас нэмэгдүүлчих юмсан гэж. А нөгөө талаасаа өнөөдөр энэ нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа хүмүүс маань